За сайн байна уу? За 37 дугаартай шалгалтын 6 дугаар хичээл эхэлж байна. За бид нөгөөдөр сонсох шалгалт 6-аг сонсож хариултыг нөгөнө. Унш шалгалт 4-ыг үзэх хэрэгтэй байгаа. За нийт 10 асуултан дээр бид нөгөөдөр ажиллах юм байна. За сонсох шалгалтын үед болохоор харилцан яриаг сонсоод тухайн агуулгатай ижил агуулга өгөх хариултыг сонгох юм уу? Тийм ээ. Тухайн харилцан яриа юуны тухай ярьж байгаа тухай зөв хариултуудыг олж тавина. Харин унш шалгалтын үед болохоор энэ удаа бид нэр шин төрлийн асуултад орж ирж байгаа. Өөрөөр хэлбэл дөрвөн өгүүлбэр өгөгдөөд тухайн өгүүлбэрүүдийн зөв байрлалыг сонгох ийм даалгавар өгөх асуултад орж ирнэ. За энэ дээр бид нэлээ төвлөрч ярих болно. За ингэж хичээлд орцгоо. Та음을 듣고 물음에 답하십시오. 여러분, 이쪽으로 오세요. 지금 보시는 이것은 옛날 신발인데요. 옛날 사람들은 비가 올 때 이 신발을 신었습니다. 신발의 앞과 뒤가 바닥보다 높아서 비가 올 때도 발이 물에 젖지 않고요. 또 가벼운 나무로 만들었기 때문에 신었을 때 불편하지 않습니다. 남자 신발과 여자 신발은 모양이 좀 다른데요. 여자 신발은 꽃 그림을 그려서 예쁘게 만들었습니다. 다 보셨으면 옆으로 가실까요? 자, бид нэр одоо ингээд сонсох шалт руу орж байна. 25, 26 дугаар асуултыг эхлээд үзье. За, тэгэхээр 25, 26 дугаар асуултаас эхлээд нэг текстээр хоёр хариулт өгөх ийм асуултууд орж ирж байгаа. Тэгэхээр нэг энэ унш өгч байгаа энэ текстээ сайн сонсоод хоёр төрлийн хариулт бичих ёстой юм шиг гэдгийг сайн эхэлж ойлгож явах ёстой. За, эхлээд 25-ыг үзье. 25 болохоор энэ дээр сонссон агуулгатай агуулга юуны тухай ямар зүйл ярьж байгааг сонсох ийм даалгавартай юм байна. За, эхлээд бид нэг бүрчлэн орчуулъя. За, энэ юмхтэй Европын ижигөр усэё. За, нааш ярьцгаагарэ гэж тийм ээ. Та бүхэн нааш ярьцгаагарэ. Чигэм бошиныг игосон. Та бүхэн одоо энэ харж байгаа энэ зүйл бол яннал шимбариндэё. Эртний хуучны юм готл байна гэж тийм ээ. Яннал сарамдэрэн бига улдэ и шимбарыг шинэсэнийда. Хуучны эртний хүмүүс болохоор бороо орох үед бига улдэ ий шимбар шинэсэн. Энэ гутлыг өмсдөг байсан гэж нү. Шимбарэ апка тига. Энэ гутлын өмнөх хөл нь хойтол нь падагбуда нупасо бига улдэдо парим мөрийг чадчи анхгүй. За, бороо орох үед яах нь? Энэ газраас энэ өндөр болохоор бороо орох үед энэ хөл нь усанд нордгүй байжээ гэж. Кригу то кабион намро мандрок гэтэмэнэ бас юм хөнгөн юм модоор хийсэн учраас шинэслдэ өмсгүйд бипян яансныда би дивтэхэн байжээ гэж. Намжа шимбалга ёжа шимбарын моянги ч юм дарандэё. Эхтэй гутал эмхтэй гутлын хэлбэр нь хэлбэрийн хувьд бас хорн өөр өөр байна гэж тийм ээ. Ёжа шимбарын гут кримэл кряса нимгтээ гутлан дээр энэ цэцгний зургийг зурсан болохоор ипгэ мандрасаа кресо зурж юм их гоё хийжээ гэж та бошосон юм япруу гашкаё. За, бүгдийг нь үзсэн бол хажуу тишээ явцгаах уу гэж тийм үү. За, энэ юуны тухай гарч байна гэсэн хариултыг бид нэр сонгох хэрэгтэй байгаа. Нэгдүгээрт нь болохоор инза гэж мэдчилгээ. Хоёрдугаарх нь сольмён тайлбар. Гуравдугаарх нь жүмэн захиалга. Дөрөвдүгээрт нь бутаг ямар нэгэн гуйлт хүсэлт гэж.
Тэгэхээр бид нарын текстийг ерөнхийдөө сонсоод үзэхэд бол ямар нэгэн зүйлийг тайлбарлаж байгаа ийм зүйл байж гэж хоёр дахь хэрэглэлт байна. Сая сонсон зүйлд адилхан 26 дугаар асуултыг мөн адилхан энэгээр хариулах хэвээр сонсон зүйлтэйгээ ижил хариултыг сонгоно гэж байна тийм ээ. Тэр нэ янго агатангоос гөрөнгөө. За тэгэхээр 26-гийн зөв хариултыг хариултанд бол дөрөвдүгээр хариулт. Дөрөвдүгээр хариулт нь ийшин баар нь апгад фирэл нопке мандрасмид. Энэ готлны уртлын хойтлыг нь их өндөр хийсэн гэсэн ийм агуулга бидний сонссон текст дотор гарсан. Өгөгдсөн хариултын дотор болохоор энэ намжаа шимбарын креми криосмида гэсэн юм байна. Энэ эрэгтэй хүний гутланда зураг зурсан гэсэн. Сонссон агуулга дээр болохоор ёжа шимбар гэж тийм ээ. Ёжа шимбарын гут кремэл криосо ипгэ мандрата. Эмэгтэй гутлан дээр болохоор ийм цэцгний зураг зурсан гэж гарсан. Мүрэ төрөөг альдэй шимбар шината. Усанд орохдоо, ус руу орохдоо энэ гутлыг өмсдөг байжээ гэж тийм үү. Бид нар болохоор ус гарч ирсэн нь болохоор энэ зүйл гарч ирээгүй шүү дээ тийм ээ. Ус бол зөвхөн энэ мүрээ чадж байгаа надтай гэсэн байгаа. А дөрөвт хариулт нь болохоор ий шин баран намруу мандраа зоо препионада. Препионада гэх юм бол тав тухгүй гэсэн үг тийм үү. Тэгэхээр модор хийсэн учраас их эвгүй бий эвгүй гэсэн байна. А тэгтэл бидний текстнэр намруу мандраа гэдэг юм нэ. Препионаж анта гэсэн тийм зүйлийг бид нар дэд тоглолт дээр сонссон байха. За тэгэхээр зүү хариулт нь дөрөвдүгээр хариулт байж яг ч тийм их өндөр хийжээ гэж. За бид нар энэ эргшээлтнэрийн тухай нэг үзээд өнгөрөө. Энэ темүнэ момо хаги темүнэ гэдэг үйл болохоор ямар нэгэн учир шалтгаан заахан кабиов намруу мандрок гэдэг юм нэ. Энэ хөнгөн модор хийсэн учраас гэж тийм ээ. Хамги темүнэ ханиад нас болоод. За энэ чинь арах юм бол үйл үгүүд нэр үгэндэр хоёуланд дэр залгагдана. Үйл үгэндэр залгахдаа үйлийг нэр болгох ки нөхцөлийг урд таавна. А нэр үгийн дараа заахта нэр үгийн үндсэн дээр шууд ханьцлаж гэж хэрэглэх хэрэгтэй. А Монголны болохоор тийм ухраас үүнээс болоод гэсэн тийм агуулгатай байгаа. За түүний дараа нэг асууж төгсөх нөхцөл байдаг. Энэ болохоор гаё өөрөө сонсогчийн санаа зоригийг санаа хүслийг лавлан асуусан тийм төгсөх нөхцөл байдгийг бид нэг үзье. За жишээлбэл чага хамбон бүн саамж хэрэг шана хэ буггаё гэж тийм ээ. Утсаар яриад үздэх үү? Та юу гэж бодож байна гэсэн үг л тийм ээ. Та бошилсан юм япруу гашивгаё. За бүгдээрээ ингээд үздэж дууссан бол хажуу тийшээ явцгаах уу хүмүүсээ гэдэг ингээд хүмүүсээ санаж санаа зэргийг асуусан ийм асуух хэлбэр байна нэ. 다음을 듣고 물음에 답하십시오. 요즘 퇴근 후에 뭐 해요? 매일 일찍 나가는 것 같아요. 아, 집 근처 가구 만드는 곳에 가서 책상을 만들고 있어요. 책상요? 책상을 사지 않고 만들어요? 네, 좀 큰 책상을 갖고 싶어서 시작했는데 아주 재미있어요. 그래서 다음에는 식탁도 만들어 보려고요. 그런 걸 할 줄 알아요? 나는 작은 상자도 못 만드는데. 가구 만드는 곳에 가면 다 가르쳐 줘요. 하고 싶으면 같이 가요. 자, 28, 27번 асуултруу орцгоё. 자, 이 문 아이들과 선수성 아울가 서열 들린 하루울트 гарна. За 27 болохоор энэ хоёр хүн юуны тухай ярьж байгааг сонгох ийм хариултыг шаардж байгаа. За ихтэй юуны өмнө эхлээд энэ текстэн бүгдийг нь орчуулад нэг үзье.
자, 이렇게 된 힐리차 소전 팀에 요즘 퇴근 후에 뭐해요? 아침에 따라 유의조냐 그치네. 매일 일찍 나가는 것 같아요. 어디로 통 이따라 입참아 이따라도 하시고 그치네요. 아, 집 근처 가구 만드는 곳에 가서 책상을 만들고 있어요. 그리고 어릴 적 대북 기대까지라 하죠. 미친 시리 히조가마 만들고 있어요. 히조가마. 자, 책상에 들만 미친 시리. 자, 책상이요. 미친 시리요. 미친 시리요. 책상을 사지 않고 만들어요. 호텔에서 호고 히조가마. 네, 좀 큰 책상을 갖고 싶어서. 자, 한 팀 톰 시리 대발몰 상에다. 어떻게 구세? 시작했는데 아주 재미있어요. 게든게디 힐치슨친 그선을 헐떠이마. 그래서 다음에는 식탁도 만들어 보려고요. 되게 따란 식탁. 자, 이 식탁 때부터 허든실에 계시죠. 허든실에. 허든실에 식슨 히히모 그지 어떻지 그지. 아, 그런 걸 할 줄 알아요. 나는 작은 상자도 못 만드는데. 팀 히찾기 뭐 할 줄 알아요. 이 지치가 할색 지치였다고 그러잖아요. 자, 가구 만드는 곳에 가면 다 가르쳐줘요. 데빌리 게이트 가서 처음부터 북디근 자지근어 하고 싶으면 같이 가요. 히메를 함따여야 그치. 자, 인테익스를 인기지 어르치르슨. 자, 어른들 또 두 사람이 무엇에 대하여 이야기하고 있는지 유닛 화이어죠. 유닛 화이어죠. 선거라 그치. 자, 네 두고는 어떤 가구를 사는 곳, 대비력 호텔이 어떻겠어요? 그건 회사의 퇴근 시간, 아실라산트 다르득 삭, 때문에 아고르튼 어떤 퇴근 후에 하는 일, 아실란 다르스에 따라 히딕 주일, 두르튼 어떤 가구를 고르는 방법, 아 대비력 임 선거 아르크스, 임 누룽 아르트 어쩌죠? 밑내린 저 아르튼 고르도 아르트와 때문에 퇴근 후에 하는 일. үний тухай ярьж байна гэж. За мөн дээр сонссон асуултаас 28 дугаар асуулт орж ирнэ. 28 дугаар асуулт болохоор төрний янгаа гатан босол гурав шүү. Сонссон агуулгатайгаа ижил зүйлийг сонгоно гэсэн байгаа тийм ээ. За бид нар өгөгдсөн хариултуудыг нэг үрчлэн үзэх юм бол нэгдүгээр нь여자는 집에서 책상을 만들고 있어요. энэ эмэгтэй гэртээ бичгийн ширээ хийж байна гэж. Хоёр дахь нь болохоор намжаанын 책상 만드는 방법을 알고 있습니다. 이는 이렇게 때 비친실의 야채들 아르기 믿지만 여자는 퇴근 후에 가구 만드는 곳에 갑니다. 이는 이렇게 때 아시란 다르스에 따라 대블리케이드 가서 어쨌든 그림에 자 두루뚱으로 남자는 여자에게 식탁을 만들어 주려고 합니다. 이는 이렇게 때 이는 이렇게 때 비친실의 허든실의 희죽극 중에 나겠지. 아이들 주말부터 여자가 퇴근 후에 가구 만드는 곳에 갑니다. 이날 주말이 막지. 자, 그래서 할증고 봤어. 헬브로 했음 배지 막아두고 뭐. 자, 밑들 힐주이들 니 주이 그 니밀 탈브로 그 자시 앞차이. 자, 우리 아래 이들 힐 힘 이렇게 힘들어 했던 이날 줄 알다 줄 모르다. 대처든 인기처든 했어. 되게 잦든 그거 써 올려. 그런 걸 할 줄 알아요. 팀이면 히잦기 뭐, 팀이면 히 믿기 뭐 그치요. 나도 영어로 말할 줄 알아요. 비식상 한글을 잦든, 뭐 비식상 한글을 잦든. 김 선생님은 운전을 할 줄 몰라요. 김 박사, 마신 저도 잦아 두고 그치. 그린 줄 알 때 줄 모르 때인. 실들 어떤 их 다르득 오고가 이니를 сайн тогтоогод яв хэрэгтэй. 자, дээр гарсан шигнүүд гарч байна. Энийг чексан гэдэг нь чек гэдэг нь ном гэсэн үг шүү дээ. Чексан гэх юм бол бичгийн ширээ. Чекжан гэх юм бол тэр номын тавиур гэсэн үг байх юм. За, чексан, шигдаг монгол хэлээр болохоор хоёулаа ширээ гэж орчуулна. Асуулын хэлэнд болохоор хоёр өөр үгээр гарч байгаа шүү. За, мандалда мэдэх бах хийх гурууда сонгох гэсэн. 다음을 듣고 물음에 답하십시오. 안녕하세요. 여기 행복마트인데요. 지난주에
주문한 그릇 때문에 전화드렸습니다. 네, 연락하려고 했는데 주문한 그릇이 왜 이렇게 안 와요? 원하시는 색깔이 가게에 없어서 공장에 주문을 했는데요. 생각보다 늦어져서요. 죄송합니다. 그래요? 그럼 언제쯤 받을 수 있어요? 내일 보낼 거니까 모레쯤은 도착할 겁니다. 네, 알겠습니다. 자, 29 30-р асуулт болохоор мөн адилхан нэг текст нэг сонсох тасгалаар гарч ирж байгаа. Ийм хариултуудыг шаарж байна. 29 нь болохоор намжаны ёожаагэ вэ чанаар хэлсмэйг. Энэ эрэхтээ энэ эмэгтэй рүү яагаад утсаар ярихаар болов аа гэж. За бид нар дээр сонссон агуулгаа дахиж хараад орчуулад үзье. За эхлээд эрэхтээ ярьж байна. 안녕하세요. 여기 행복 마트인데요. 사연 배노 여기 엔드 그치 님 엔드 행복 마트 자 이거 행복 근데기 데리고로 와 님에 엔 행복 마트 배나 엔 행복 마트 살지 배나 그치 님에 지난 주에 주문한 그릇 때문에 전화드렸습니다. 자 언급은 또 안 했던 작가선 님 그릇 아이크 타옥 니 올마스 그치 그릇 때문에 아이크 타옥이 올마스 아 인데 비트 몽골들 주로다 아이크 타옥이 탈라르 예르크게 자락스이마 그치 님 네 연락하려고 했는데 비오스 예르크지스이마 그치 님 비오스 예르크지스이마 주문한 그릇이 왜 이렇게 안 와요 미니 사갈성 아이크 타옥 야가 된게 이르크와 간베 원하시는 색깔이 가게에 없어서 엔 단이 흡수 엉 만화의 일고 빼앗고 애가 어찌라스 공장에 주문을 했는데요. 오일드루가 차갈쳤선 배가 이마 생각보다 늦어져서요. 산스니 것도 그러니까 오다 어렸을 때 그치 님 죄송합니다. 오실라래 그치 아 그래요. 아 디모 그럼 언제쯤 받을 수 있어요. 그걸 이제 그 압출후에 이제 압출후에 내일 보낼 거니까 모레쯤 도착할 겁니다. 마르가시 오나 그치 님 마르가시 오 오치라스 그치 보낼 거니까. 모래쯤 먹어드리겠. 먹어드리 얼쯤 그지. 모래쯤. 그게 돌치고 하. 자, 네 알겠습니다. 자, 알겠다 그지. 자, 29-р асуулт болохоор энэ эрэхтээ яагаад энэ эмэгтэй рүү утсаар ирсэн бэ гэсэн хариултууд орж ирнэ. За, эхнийх нь кэрэсэл гагэе бунэрэёгу. Энэ аяг тавыг дэлгүүрлүү явуулах гэж бунэрэёгу. За, хоёртонлоор 공장에 그릇을 주문하려고 오일드루 아이크 타옥이 착하려고 했지. 어르튼 그릇을 아직 보내지 못해서 아이크 타옥이 어떠 흐르틀 여울 차다고 오치라스 도르부터는 얼른 주문한 그릇의 색깔을 바꾸려고 착하선 아이크 타옥이 응기우설려고 했지. 자, 밑들이 저거를 얼른 어떠 흐르틀린 거 착하선 아이크 타옥이 여울 차다고 하고 오치라스 그래서 옛날을 때 성공했네 했지. 자 30-р асуулт 30-р асуултоор сонссон агуулгатай ганцуг адилхан ийм хариултыг сонгох байгаа. За бид нэг үрчлэн хариултуудыг нэг үрчлэн үзье. Ёжанын намжаагэ кэрэсэл бунэсмида. Энэ эмэгтэй энэ эрэгтэй аяг тав юулсан гэж нэ. Хоёр нь болохоор ёжанын жинанжвэ кэрэсэл жүмэнэсмида. Энэ эмэгтэй өнгөрсөн 7 хоногт аяг тав цахалсан. Ёжанын кагэ гасо кэрэсэл сал гомида. 자, 딜구르로 쇼도 쳐, 네, 딜구르로 쳐, 아이크 타우가원, 여자는 내일 그릇을 받을 수 있을 겁니다. 마라가시, 아이크 타우가 합쳤나, 그치. 자, 이 말을 또 돈다스, 이때 저거를 또 성격해면, 저거를 또 나서, 응크슨 랑크도, 아이크 타우가 착하성, 지난주에 그릇을 주문했습니다. 이 말을 또 접해서, 그치. 자, 을것이다, 그때 빛들, 오르톱는 봤는데, 그때 등글서, 다음을, 을것이다, 이래도 적대해, 누구지인 다음을, 암수특 일일으킬는 내일 보낼 거니까 마르가시 오울 호치라스 모레 좀 도착할 것이다 모레 좀 도착할 겁니다
нөгөөд ирэхэд очих байхаа гэж тийм үү. Кэ чингүүнэн яксгал гук чигэл гошинда. Тэр найз хэлсэндээ заав хөөх байхаа гэж. Энэ бол дандаа тэгэх байх, ингэх байх гэсэн тийм таамаглах байм чутаг илэрхийлдэг юм төгс нөхцөл байна. За дээр орсон үгнүүдийг энд чи үүсч болохоор байна. За бид бүхэн одоо унших шалтгаан руу орж байна. За энэ удаас эхлээд бид нэр шин төрлийн энэ асуултуудыг асуултуудтай ингэж асуултд үзэх болно. Өөрөөр хэлбэл өгөгдсөн дөрвөн үгэлбэрийг зөв дистраллаар байршуулах гэсэн ийм асуулт орж ирэх юм байна. Сүнсөө дээрөө макке наёр аанын гэсэн гурван шившээ гэдэг юм. Хариулт дээр 1 2 3 дугаар хариултан дээр тус бүр дээр нь ингээд яаж хэрхэн зөв байрлалаар тавих вэ гэсэн ийм хариултуудыг сонгох юм байна. За тэгэхээр хамгийн нэгдүгээрт мэдээж бид нэр өгөгдсөн үгэлбэрүүдийг орчуулсан байх хэрэгтэй тийм ээ. За тэгэхээр эхнээс нь орчуулга яваад үзье. За кэрэндэ гуанэсо чигабл ирэвэрэсэё. Тэгсэн чинь онгоцны бодлоор их хитвчээ хайчихсан гэж тийм ээ. Чинанжуэ чингүүдэлгүйгаачи яэнгэл гаасмэд. Өнгөрсөн 7 хоногт найз нартайгаа цуг аяллаар явсан гэж. За тэрний дараагийнх нь чигабл таши чажаасо чоммал чоммал таанг яасмэд. Хитвчээ дахин олж авсан учраас үнэхээр азтай сайн хэрэг болжээ гэж болсон юм аа гэж тийм ээ. За сүүлийн хоног бүр кэдэн аннеоны방송을 해서 지갑을 찾아 주셨습니다 гэж. За тэр үед үйлчлэгч ингээд үйлчлэр зарлаад миний хитвчийг олж өгсөн юм а гэж. За энэ Канадара гэсэн энэ дөрвөн үгэлбэр хэрхэн зөв байршуулах вэ гэж. За зөв хариулт нь болохоор хоёрдугаар хариулт байгаа. Хоёрдугаар хариулт. За тэгэхээр бид нар энэ зөв хариултыг хэрхэн хамгийн хурдан хугацаанд олж болох вэ? Энэ аргач нь энэ хамгийн нэгдүгээр хэлтэлэр холбоос өгнүүдийг олж харж явах хэрэгтэй. Энэ дөрвөн үгэлбэр дээр гарч байгаа. Үгэлбэрийн хамгийн ихэнд гарч ирж байгаа холбоос үгийг хамгийн нэг дөрөнд олж харах хэрэгтэй. За эхний нэгдүгээр үгэлбэр дээр крондэ тэгсэн чинь гэсэн үгэлбэр үг гарч ирж байна. Хамгийн сүүлийн үгэлбэр тийм ээ. Кэддэ тэр үед гэсэн энэ үгнүүд гарч ирж байна тийм үү. Тэгэхээр энэ үгнүүд чинь урттлынхаа үгтэй ямар нэгэн байдлаар үгэлбэртэй ямар нэгэн байдлаар холбогдож байгаа. Тийм учраас энэ хамгийн нэрөнд холбоос үгнүүд ямар ямар үгнүүд байна. Тэдийг олж зураад тэгэд урт үгэлбэртэйгээ хэрхэн холбогдож байгааг нь олоод тавьчих юм бол хамгийн хурдан байдлаар энийг энэ асуултанд хариулах юм гол арга болох юм а гэж. За мөн адилхан энэ хариултлаа 58 дугаар хариултад орж ирж байна тийм ээ. 58 дугаар хариулт бол бас мөн адилхан дөрвөн төрлийн үгэлбэр өгдөө зөв дистраллыг сонгох байгаа. За эхний үгэлбэрийг нь орчуулад үзье. Крэсо чугам бисажийн маань то инкига мансмида гэж нэ. Тиймээс жаахан үнэтэй болооч бас их нэр хүндтэй хүмүүс дуртай гэж нэ тийм үү. За ёжин матэ тэкбирон сэгэ томато дри мансмида. Сүүлийн үед энэ дэлгүүрүүдэд ийм өөрмөц өнгөтэй ийм помидорууд их байна. Гурт нь болохоор кэжмэсо тэкки нурансэ томатога инкига исмида. Түүн дундаас ялангуяа шарангийн помидор илүү тийм олон хүний таашаал үүрдэг гэж тийм үү. За нурансэг томато нь бутон томатобода маши то тамнида. Шарангийн помидор яг бусад энгийн помидорыг бодвол илүү тийм амттай амтны чихрлэг байна гэж. За мөн энэ дээр адилхан бид нэр хариултыг олохын тулд хамгийн түрүүнд энэ холбоос үгнүүдийг олж харж явах хэрэгтэй. Крэсо гэж нэг юм. Нэг дөрөв би крэсо. Тийм учраас ямар нэгэн байдлаар урталт нь өгүүлбэр өгөгдсөн байж яаж энэ холбоос үг орж ирэх учраас. За мөн адилхан кэжмэсо тэр дундаас гэж. Урталт нь ямар нэгэн зүйл яригдсан байж яаж тэр дундаа сонголт ихнэ гэсэн иймэрхүү үгнүүд байгаа учраас хамгийн нэгдүгээр тийм холбоос үгнүүдийг сайн харж ортон дистралла сонгох юм шүү гэж. За энэ 57 58 дугаар асуултууд бол ийм байна. За тэрний дараа орж ирж байгаа бол 59 60 дугаар асуулт орж ирэн. 59 болохоор түрүүний саяны үдсэн асуулттай нэлээ ойрлцоо боловч үйлдвэрийн дунд орж болох энэ өгүүлбэрийг нэг салангат өгүүлбэрийг энэ зөв байршлыг сонгох ийм хариултыг хариулт асуулт байгаа.
텍스트 녹든 텍스트 녹든 기억 니언 디귿 리얼스임 바이슬롯 바인 테레 바이슬리 알디긴 데른 энэ үгэлбэрийг оролцоо оролцоо явах нэ гэж. За эхлээд бид нэр текстэн цувийн энэ уншаад үзье. Ури өмөнийва абожинэн моду ирэл хашёсо жибе хунжа инэн нари мансмнида гэж. Манаасмнида гэж нэ. Манаа аав ээж хоёр хоёул ажил хийдэг. Тийм учраас би гэртээ ганцаараа байдаг тийм өдр хоног их байсан гэж. За нэгдүгээр үгэлбэрийн хойтолт нь хунжа исмён бутун геймл хамьёсо шиганэл бонэсмнида. Ганцаараа байвал ганцаараа байхдаа ихэвчлэн тийм тоглож тоглоом тоглоод өнгөрөөдөг цагийг өнгөрөөдөг байсан. Кроме того, өмнөгийн гангажирэл сааушо ушимьянсо чэсэнгари талаажсанида. Харин ээж маань нэг гөлөг авчирч өгсөн байдэн. Гөлөг авчирч өгөөд миний амьдрал өөрчлөгдсөн гэж. Гангажива хамгэ нулго гачи санчэгдө хамьянсо шиганэл бунэгэ тиосмида. Гөлөгтэйг хамт тоглож хам салхинд гарч цагийн өнгөрөх болсон. Чонон геймбода то чуун чингүрэл гакке дэвсэмнида. Би тийм толооноос илүү сайнчтай болсон юм а гэж тийм үү. За энэ өгүүлбэрүүдийн дунд доотлын өгүүлбэр орох цай хаана вэ гэж. Энэ өгүүлбэр маань оруулах өгүүлбэр маань юу яага гэхээр хам бон компьютер апэ анжимьянсо папту ан мокко геймл хал тэдо исмнида. 한번 컴퓨터 앞에 앉으면 нэг удаа ингээд компьютерийнхаа өмнө суучих юм бол тийм ээ. Папту ам мокко хоолч идэхгүй. Кян гейман хал дээрөө исэсмэд хай. Ингээд тоглоомоо тоглоод байх үеийг хэлэх гэдэг байсан. Энэ үгэлбэр дээдлийн дөрвөн байрлал дээр алин дээр нь орж болох вэ гэж. Хамгийн зөв байрлал нь 2 дугаар хана тийм үү? 2 дугаар байрлал дээр орно. За тэгээд орохдоо ганцаараа байхдаа геймл хамьёсо шиганэл бунэсмнида. Гэт энэний дараа орж ирэх ийм өгүүлбэр байна. Тэгэхээр энэ өгүүлбэрийг байрлалтыг нь зөв болохын тулд мөн адилхан энэ өгүүлбэрийн ерөнхий утгыг нь харна. Доорх өгүүлбэр энэ өгөгдсөн өгүүлбэр нь холбоос үүдтэй байна уу? Айл эсвэл түүний дараа өгүүлбэр холбоос үүдтэй байна уу гэдгийг сайн харж өгүүлбэрийн байрлалыг тодорхойлвол илүү хурдан энэ хариултыг өгч болох юм а гэж. За 60 дугаар хариулт нь 60 дугаар асуулт болохоор бидний сая дээр үзсэн тексттэй хамаарлын ижилхэн ийм хариултыг сонгох ийм даалгавар өгсөн байна. Эхлээд бид нэр хариултын дээр ямар үг байгааг цогтой үзье. За үр юмны нь геймлж баашмида. Манай ээж тоглоом нь дуртай гэж байна. Хоёр дахь нь цонн юзм өмөнийва хамгийн санчэгэр хам. Би сүүлийн үед ойрдоо энэ ээжтэйгээ цуг салхинд гардаг гэж. Гурав дахь нь болохоор үри өмнөний нэн жибээ хэшилдэгээ мансмнида. Манай ээж гэртээ байх нь ихээ гэж тийм. Чон гангажива бүнэний шигааны чилгөөвсмнида. Би гөлөгтэйгөө цаг өнгөрөх нь надад сайхан байдаг гэж. За энэ дээр сүү хариулт нь болохоор дөрөвдүгээр хариулт орж ирж байна. Чон гангажива бүнэний шигааны чилгөөвсмнида. Бид нэр юу за эхнийх нь болохоор эхний үгэлбэрийг нэг бүрчлэн үзэх юм бол өмөний нэн геймлж баашмида. Манай нэг юу хунжа исмэн чэга геймл хамьёсо шиганэл бунэнда гэсэн тийм үү. За хоёрт нь болохоор ёшм өмөнийва санчэгэр хамьёсо гэсэн. Харин их текстэн дээр байна. Кангажива гачи санчэганда гэж гэрсэн байгаа. За гуурт нь болохоор үри өмөний жибэ хэшилдэгээ манта гэж тийм үү. Харин текстэн дээр өмөний абожинан моду ирэл хашасо жега хунжа инэн шиганы манта гэсэн байна. За тэгэхээр ингээд ерөнхий гол агуулгыг нь хараад үзэхэд дөрөвдүгээр хариулт нь зөв хариулт болж орж ирэх нэ гэж ойлгох нэ. За ингээд энэ хүртэл ингээд унших асуултад тийг бид нэр та үзлээ. За бид нэр шахалтын асуултуудаа бүгд нь үзлээ. За энэудаа сонс шахалтын 6 асуултыг бид нэр цугдсан байгаа. За тэгэхээр бидний энэ сонс шалтгаллаар харилцан яриа юуны тухай ярьж байна. Үндсэн гол агуулга нь юу болох тухай энэ зүгээр хэлтийг сонгох ийм даалгавар өгсөн байлаа. За мөн бид нэр хэлчин болоод үеийн сангийн зохион нэмэлт мэдээллүүдийг өгсөн гэж.
자, 운ших шалгалтын хувьд талаар бид энэ удаа шинээр шин төрлийн асуултуудтай асуултуудыг үзлээ. Өөрөөр хэлбэл энэ өгөгдсөн дөрвөн үгэлбэрийн дистраллыг зөв байршуулж тавих гэсэн ийм даалгавар өгөх ийм асуултууд гарч ирсэн. За, тэгэхээр энэ төрлийн асуултуудыг хурдан дөрвөн хариулахын тулд юуны өмнө энэ өгүүлбэрийн хамгийн өмнө байгаа холбоос өгнүүдийг хамгийн түрүүнд олж харах хэрэгтэй байдаг. Ам учир шалтгаан заасан өгнүүд юу байна? Өгүүлбэрүүд хоорондоо хэрхэн холбогдож байна? Энэ бүгдийг төрүүлж харж байж энэ өгүүлбэрүүдийн зөв дистраллыг тавьдаг. Ийм учраас энэ холбоос өгнүүдийн тухай мэдлэгэн гүнзгийрүүлэх хэрэгтэй. А тодорхой хэмжээний бас энэ давтлаг хэрэгтэй. Энэ болохоор бас нэлээд хүнд төрлийн асуултанд орж авдаг ийм хэсэг байлаа гэж.